За өнөөдөр үзэгч та бүхэндээ ашигтай бактерийн талаар ярилцахыг өргнүүлэх гэж байна. Тэгэхээр магадгүй та сүлүүд их өвдөд байгаа юм биш үү? Магадгүй таны бас ойр тойрны одоо бага насны хүүхдүүд тань их өвчин одоо оромтгоо байдаг бол гидсний тодорхой хэмжээний ашигтай бактери одоо багаснаас ингэж хүндрэл өгч өвддөг байх нэ. Тэгэхээр гидсний ашигтай бактерийг бид нар одоо их болгож дархлаа сайтай байхын тулд одоо яах ёстой вэ? Тэгэхээр өнөөдөр өгөх зөвлөгөө нь анхаарлаа хандуулаарай. Учир нь одоо агчимэл химэх энэхүү жижиг одоо тарг нь одоо олон зуун мянган одоо та бидэнд ашигтай бактериуд байдаг байх нэ. Тэгэхээр энэ талаарх сонирхолтой ярилцлагыг өнөөдөр одоо дулмаа амжилт та бүхэндээ хүргэх гэж байна. Ингээд их хэмжээний хаан ярианд анхаарлаа хандуулцгаая. 10 тэрбум эльгасай лактобактери, B6 болон D витаминийг өөртөө агуулсан агчимэлийг өдөр бүр ууж, хүйтэн өвлийг ачрахгүй тавна. Ирүүлэр дархлаач. За энэ өдрийн мэнд хүргэе. Үзэгчтэй ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр үзэгчтэй одоо гидсний бактерийн талаар ярилцах гэж байгаа тийм. Тэгтэл гидсний бактери маань одоо хүнд зайлшгүй одоо байж ах зүйл гэж байгаа. Тэгтэл тэр дотроо өөр ашигтай ашиггүй гэх мэтэр ингээ хуваагдаад байгаа. Ер нь яагаад энд хүний гидсэнд одоо энэ бактери заавал одоо байдгийн болоо тийм. Тэгээ энэ нь яагаад ингээ бас хоёр туйл болоод бас ингээ хуваагдаад байдгийг энэ талаар манай үзэгчтэй ярьж байгаа чинь. За ер нь бактерийг ашигтай ашиггүй гэж бид нэр хоёр хуваачдаг л да. Ашигтай нь бол яг хөөхээр надад хэрэгтэй л байх нь тий. Хэрэгтэй байх гэдэг бол яаж юм хэр таны эрүүл мэндэд таныг хамгаалдаг, эргүүлээд таны эрүүл мэндийг сайн сайхан байлгахад чиглэсэн бактери гэсэн. Ашиггүй гэдэг бол юу гэхээр бидний нөгөөл өвчин үүсгэж бактериудыг хилээд байгаа л гэсэн. Энэ ашиггүй бактериуд ивдэх юм бол бид нэр өвдөн, хүүхэд суулгах нь тий том хүнч гэсэн адилхан. За зарим нэг зүйлс нь бол байх ёстой газраа байхгүй өөр газар байшаад ах юм бол тэр бас ашиггүй болоо явчихж байгаа. Тэгэхээр яг юу ямар хаан вэ гэдгээс аюул шалтгаалаад байгаа л да. За энэ ашигтай бактери гэдэг нь юу вэ гэхээр таны дархлааг маш сайн хамгаалж өгдөг гэсэн. Юу гэхээр гаднаас ямар нэгэн одоо аюултай ашиггүй тийм одоо гадны бит орж ирэх юм бол тэрийг маш хурдан устгаж алга болгоно л гэсэн үг шээ. Өнөөдөр бол голчлон одоо яг гидсний тэр ашигтай бактерийн талаар ярих гэж байгаа. Тэгэхээр гидсний энэ ашигтай бактери одоо ямар үед одоо бас хомс болчоод тийм ямар үед нь болохоор одоо тийм ашигтай бактери нь үнэхээр сайн ажилла тэр хүмүүс маань одоо дархлаа сайтай өвдөхгүй яваад байна. Би эрүүл байхад хамгийн чухал шаардлагатай юм бол энэ хотод гидсний зам хамгийн эрүүл байх ёстой гэж үздэг юм л да. Юу юм гэхээр бид нар ч одоо нэг зайшгүй шаардлагаар юм мэдж яана тий. Бидээ нэвтрүүлэх альва зүйлийг бид нар одоо маш их одоо шүүлтүүртэй, маш их одоо цэвэршчээж оруулдаг. Би рүү нэвтрж байгаа зүйлсийг орох юм бол агаар одоо хоол хоёр хамгийн их би рүү шүүртөгөр орж штэ тий. Тэгэхээр агаар гэдэг зүйлийг бид нар бол одоо хамрын цоломжтойгаар яаж нэгэн шүүгээд дулаацуулаа бүлээсгээд одоо чигшүүлээд оруулдаг бол хоол гэдэг зүйл амаар орохдоо бид нар ингээл харж байгаа л оруулж штэ. Өөрөө хүсэл оруулж ин тий. Тэгэхээр энэ зүйлийг яах вэ гэхээр бид нар маш сайн одоо хянаж оруулах хэрэгтэй. Сонгож байгаа бүтээгдэхүүнүүд одоо хоол болгож бүтээгдэхүүнүүд танд хэр их хэрэгтэй вэ гэдэг дээр маш их одоо анхаарал хандуулах хэрэгтэй. Энэ дээр маш их өндөр одоо критерийг тавьж та өөрөө шүүжэж оруулж авах хэрэгтэй болж байна л да. За сүүлийн үед одоо дэлхийн нэтэрч тэр Монгол улсын хувьд ч тэр бид нар сүүлийн нэг 10-20 жил орчим чөлөө цах зээлийн нийгэмд шилжлээ шүү дээ тий. Энтэй холбоотойгоор яаж юм хэр бидний хоолны сонголт маш өргөн болцсон байна. 20 жилийн өмнөх дэлгүүрийн бүтээгдэхүүнийг бид нэг л томилол болчихдаг тий. А тэгтэл одоо яаж юм гээ бүтэн маркет моллод нэгдчихэж штэ тий. Энэ бол та хэр их өөрөө мэдлэгтэй тэрнээсээ та зөв сонголтоо гэж авахул шаардлагатай гарч байгаа. Энийг бид нэр болохгүй бүтгүй энэ ирсэн муу гэж хэлнэ. Гэхдээ энэ бол цаг зээлийн шугамараа ороод ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр яг хөөр бид нэр яг зөв бүтээгдэхүүн зөв сонголтыг хийх шаардлагатай болчихж байгаа. За сүүлийн үеийн судалгаануудаас харсан ч тэр манай хүн амын дунд хоолт бол одоо яг дэлхийн эрүүл мэндийн байгууллага гэдэг бидний одоо эрүүл мэндийг хариуцсан дээд түвшний байгууллага шүү дээ. Энэ төвшний байгууллагын үгийг хэлж байгаа одоо зөвлөмж дагуу бол бид нэрээ арай л хаолтч чадахгүй байгаа тийм буруу хааллаад байна. Тийм учраас бидний хоёр хүн тутмын нэг нь одоо чингийн илүүдэлтэй болоод байна, тархан болоод байна тийм. Нүдэн дээр ингээл гудамжаар явж байхад л бидний хүмүүсийн хавьд өөрчлөгдөж штэ тийм. Тэгэхээр энэ бол юу гэхээр бид нар буруу юм сонгож идэт байгаа юм байна. Энэ дээр маш их өндөр анхаарлыг хандуулах хэрэгтэй юм байна гэдгээр гарч ирж байгаа. За дээрэс нь одоо хүн амын дунд энэ буруу хаалт
байна гэдэг бол эргээд хүний бид байхдаа боловсруулж чадахгүй байна. Маш их хор хүнийг хорыг одоо бидэ агуулад байна тий. Ийм учраас бид нэр дотоод хордлог гэдэг зүйлийг бас яриад эхэлдэг болчлоо. Юу вэ нөхөр? Таны өнөөдөр хүнсний бүтээгдэхүүн амар оруулж байгаа бүтээгдэхүүн айл ямар хүнс давмгаа эргэлч нь энэс шалтгаалаад таны би энийг эргүүлээд биеэсээ зайлуулж гарч чадчихна уугүй гэдэг дээр яригдаад эхэлж байна тий. За энэтэй холбоотойгоор одоо махны хэрэглээ, уургийн хэрэглээ маш их болсон байна. А дээрэс нь бид нэр одоо хит их боловсруулсан бидний бид эргээд хэрэггүй ашиг маш их багтаа бүтээгдэхүүн гэдэг амтнд нь дурлаад маш их одоо сонгож байна гэдэг юм тий. За энэтэй энэ юм байгаа учраас бид нар яаж нэхэр би бол энийг боловсруулж дийлгүй тойлдолд ороод төлбөрт ороод байна. За энэний нэг гарц нь юу вэ гэхээр та ерөөсөл эрүүл бүтээгдэхүүнийг сонгох шаардлагатай болчих жоохгүй. Одоо нөгөө гоё амттай харагдхуц гоё юмнаас гадна та юу вэ? Миний авах чагаа бүтээгдэхүүн дотор юу вэ? Би энээс юу надад хэрэгтэй вэ гэдгийг сонгох хэрэгтэй болчих. Тэгээгүүгээс үүдэлтэй нөгөө бид нар хитрхи их гоё амттан дурлаад маш олон төрлийн одоо хавдрууд бол сүлийн үед нэлээ ихс чинь бүдүүн шулуун гэсгээл тий. Тэгэхээр зөв хоолол яг нэр юм чи хэлдгээр одоо бид нэр галер оруулах гэж байгаа учраас өөрөө дурлаад авч байгаа учраас над хэрэг ашигтай юм бэ гэдгийг сайн бодчихэж үр хөвгттэй бас бодчихэж энэ дээр. Одоо бид нар насанд хүрэхэд бол өөртөө сонголтоо хийж гин танд өөрийн чинь одоо санхүүгийн эрх танд байна худалдаж авч гин те. А тэгтэл хүүхдүүдтэй бид нар яаж юм хэр хайр гэдэг юм чинь маш их агууштай те. Хүүхэд авъя гэл зүтгэхэд тэгэл заал гэж байна шүү дээ. А гэхдээ хүүхдтэй бид нэр зөвөр ойлгох хэрэгтэй. Хүүхдтэй аваад өгч байгаа та чинь бас нэлээд хөлс гаргаж ич хідэн төрөг олж байгаа. А тэр бүтээгдэхүүн тэр мөнгөө яах вэ гэхээр яг зөв юмд зарцуулах хэрэгтэй. Хүүхдийнхээ эрүүл мэндийг маш сайн анхаарах хэрэгтэй. Ер нь бол одоо олон улсад ярьж байгаа нэлээ бид нар одоо ингээд хүүхд наснаас нь бага наснаас нь тий хүүхдэд аюул сайн анхаарч ялангуяа хоолтын асуудал дээр маш сайн анхаарахгүй бол энэ зуны ээж аав нарыг маш хэмнэлтэй ээж аав гэж байна шүү дээ. Яаж юм тэгэхээр хүүхдэд хүссэн болгоныг авч ин тэр хүүхдийн сонголт бол зүгээр хүслээрээ юм шүү дээ тий. Тэгээд энийг яахгүй бол бид нар хүүхдүүдэд өвчнд хүрэж байгаа байхгүй. Хүүхдийн тархалт сүүлийн 5 жилийн хугацаанд 6 дахин ихссэн байна гэж байгаа байхгүй. Энэ бол яаж юм бид нар буруул байгаа танаал. Яг тэрнтэй холбоотой. Тэгэхээр өнөөдөр манай телевиз үзэгчдэд яг хэрэгтэй байгаа тэр хүү одоо тархлааг сайжруулдаг муу биш те. Сайн чанарын гэж нэрлэгдэж байгаа одоо бүтээгдэхүүний талаар ярих гэж байгаа те. Тэгэхээр энэ бол одоо өөр их ашигтай бактериудыг их олон тоогоор хатгалсан бүтээгдэхүүн гэдэг л дээ. Тэгэхээр энэ талаар бас манай үзэгчдэд нэг би ялангуяа одоо ээж аав нар эмээ өвгөнөр те а ерөн гэр бүлийн хөргөцөндөө сонгохын тулд энэ Актимел гэх энэ бүтээгдэхүүнийг л маш сайн одоо мэдээд аваасаа гэж хүсэж байна. Энэ бол яг үхэр маш хэрэгтэй а гэр бүлийн хэрэгцээндээ зайшгүй одоо таны гэр бүлийн чинь хүнсний хэрэглээнд байх зайшгүй бүтээгдэхүүний нэг нь л дээ Актимел дээ. За энэ Актимел буюу энэний үйлдвэрлэгч нь энд Данон гэж бичсэн байгаа. Дээдлэлт нь энэ Данон гэдэг бол дэлхий дээр одоо сүүсүүн бүтээгдэхүүний яг одоо үндсэн одоо бид нэр эко гэдэг те байгалийн гаралтай сүүсүүн бүтээгдэхүүний үйлдвэрлэгч дэлхийн нэг номерын компанига Данон гэсэн бичгтэл энэ бүтээгдэхүүн байх юм бол та одоо авч хэрэглэхэд ямар ч аюул байхгүй гэсэн үг. Энэ бол дэлхий дээр бүр хүлээн зөвшөөрөгдсөн дэлхийн нийтээр одоо энэ бүтээгдэхүүнийг бүр хэрэглээгээ болгоцсон энэ бүтээгдэхүүн маа. За өнөөдрийн Актимел гэдэг бол бид нэр энийг тарган ундаа гэж нэрлэж байгаа. За ууж үзэх юм бол та бүхэн үзээрэй шингэн. А тэгээд тарга гэхээр тарга биш сүү гэхээр сүү биш те. А тэгээд маш жижигхэн хэмжээтэй. Тэгсэн мөртлөө энэ жижигхэн хэмжээний дотор маш их агуу бүтээгдэхүүнүүдийг агуулж байгаа. За энэ юу вэ гэхээр доор нь бичсэн байгаа L Casey гэж бичсэн байгаа. Энэ бол бидний бид хамгийн ашигтай гих бактери. Энэ бол за энэ бактери бол зөвхөн энэ Данон гэсэн бүтээгдэхүүн энэ юу компани гаргаж авсан хүний бид хамгийн ашигтай бүтээгдэхүүн юу бактери аа тий. За энэ бактери бол яг үхээр одоо гэцэнд байгаа хорт бүтээгдэхүүнүүдийг гаргана одоо биеэс цайлуулна. Дээрэс нь биеийн ялангуяа ходоод гэж биеийн тархлааг маш сайн дэмжинэ. Хадгалах хугацаа нь ер нь 21 хоног. 21 хоног харжаад одоо хүмүүсийг ингэж яаж та бүтээгдэхүүний хадгалах хугацаа хэдий богино вэ? Тэр бол эрүүл бүтээгдэхүүн гэж байна.
эрүүл бүтээгдэхүүн. Бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн хамгийн анхны газраас хэрэглэгчийн ширээн дээр хүртэл бид нар энэ одоо баталгаатай байдлыг хамгийн сайн хангаж явуулах хэрэгтэй. Яг одоо вакцин гэж юм байдаг шүү бидний дархлаа тогтоодох те. Яг вакцин зөөдгшгэл зөөдөг. Одоо үйлдвэрлэл савлагдаад яг гарсан хүчээс эхлээл хадгалалтын горим хөргөчөнд зөөсөөр гал өнөөдөр бүтээгдэхүүн одоо дэлгүүрийн лангуун дээр гэхдээ энэ лангуун дээр зүгээр байхгүй хөргөчөнд хадгалагдаж байгаа. Энэ бүтээгдэхүүн маань одоо 11 сарын одоо жишээлбэл энэ 10 юу дуусна гэж байна шүү дээ тий. Нэгэнд дуусна гэж байна тий. 11 сарын нэгэнд дуусна гэхэд нэгний өдөр таны хэрэглэхэд энэ эцсийн өдрөө гэхэд одоо 1 мл-тэй агуулгадах одоо энэ элкасей буюу энэ бактерийг агуулах хэмжээ бол хамгийн дээд түвшиндээ хадгалагцаар байдаг. Хадгалагцаар байдаг. За энийг уухад л таны одоо хүүхдийн дархлаа бүрэн одоо гэр бүлийнхний бүгднийх нь дархлаа бол бүрэн хамгаалагдана гэсэн үг тий. За дээрэс нь энэ бол бактериас бид ашигтай бактериас гадна энэ бол юу гэхээр B6, D, C амин дэмийг агуулсан бүтээгдэхүүн ба. За энэ бол юу гэхээр одоо бид нэр өвлийн үйлдэл болж гээ тий. За одоо ханиад том ихсэж гээ. За энэ үед бол ер нь эмгүүгээр өөрөө өөртөө хамгаалах одоо нэг бүтээгдэхүүний нэг нь бол энэ актимел байх нь л тийм байх нь шүү дээ одоо тий. Тэгэхээр одоо энэ дотор ч одоо магадгүй одоо нөгөө ашигтай бактериудын бас нэг тоонууд гэж байгаад байдаг шүү дээ тий. Нэг өдрийн тунч гэдэг юм уу одоо юу гэдээ тий. Энэ бол юу гэхээр 1 мл-тэй 18 зэрэгт буюу сая ширхэг бактерийг агуулж байгаа гэсэн үг тий. Амид бактери гэсэн үг тий. За энэ бол таны бид ороод одоо гэцэнд байгаад гадны одоо ямар нэгэн одоо нөө агшиггүй буюу өвчин үүсгэх бактериудыг бүдэнгийн устгаж алга болгоно. А тэгээд дээрэс нь таны одоо өдрийн сүүний хэрэглээ, сүүс сүүн бүтээгдэхүүнийг бид нэр өдөрт хэрэглэгээд тааш тий. Энэ байна. Дээрэс нь амин дэмий бол 15% баг хангачна гэж байгаа хгүй. Энэ жижиг 100 мл бүтээгдэхүүн л аа тий. За тэгээд савлгааныхаа хувьд бид нэг л одоо уухад л хангалттай байж тээ тий. Хүүхдүүд чих дуртай болохоор ялангуяа томчууд бол одоо энэс чи 2-3-ыг л одоо ууж ижил одоо тий хэвийн хэмжээнд очих нэгэд бодоод байдаг бол үгүй аах. Бид нар ерөнхийдөө бол ингээд нөгөө багцаараа байгаад байгаа байхгүй 4-6 ширхэгтэй. За үүнхээр хүүхдүүдийнхаа хэрэглээнд бол хүүхдүүд чи одоо нөгөө ундаа уух гэдэг байгаа штэ тий. Нөгөө газтай бүтээгдэхүүн нөгөө одоо хэцүү бүтээгдэхүүнийг сонгоно тий. Тэгэхээр энийг яах вэ гэхээр хүүхдүүдийн сонголттой зориулаад аян зүрийн зургтаа сонирхолтойгоор хийсэн. А ер нь бол гэр бүлийн хэрэгцээнд гэдэг утгаараа одоо агуулсан жимснүүдэрээ өөр өөр а бүр ямар ч юу жимсэн бүтээгдэхүүн агуулаагүйгээр цэвэр бүтээгдэхүүнээр бас байж байгаа. Ямар ч консервантгүй. Тэгээ одоо гүнжүүдтийнхээ одоо тэгэл хэрэглээнд бол одоо энэ үлгэрийн баатруудтайг нь л одоо өгөөд ахна нь шүү дээ тий. Хүүгүүд бол одоо энэ нөгөө одод модтой ингээл тий. Тийм ээ. Энэ бол юу гэхээр ямар ч нөөцлөгч бүтээгдэхүүн байхгүй. Тийм учраас энийг бид нэр хадгалалтын гормын машинарын баримтлаж байгаа. А тэгэл эцсийн бүтээгдэхүүн одоо хэрэглэгчтэй очиход 100% одоо үйлчлэгээ үзүүлээд гэр бүлийн одоо дархлааг бүрэн хамгаална л гэсэн үг. Зарим нэг настай өвчлөл байдаг л да одоо бас сүүн бүтээгдэхүүн бас ингэ тодорхой хэмжээгээр өөрийнх нь бие организмаас болоод одоо ба тэ хэрэглэж чадхаа болцсон байдаг л да. Тэгэхээр тийм бол одоо маш цохимжтой. Ялангуяа хаалганы дараа тэ бие сэргийг шаардлагатай өндөр настан за хүүхдүүдээс эхэлж өгөөч гэдэг байгаа нь юу гэхээр хүүхдийн хотод гэж судалгаа маш эмзэг тэ дөнгөж одоо өөрийгөө хамгаалж сурж байгаа гэсэн үг шүү дээ. Дархлаа тогтож эхэлж байгаа гэсэн үгтэй. Тийм учраас бид хүүхдүүдээс эхлээд дагнаач. Тэгээ гэр бүлийн хэрэгцээнд. За ер нь бол энэ бүтээгдэхүүн үйлдвэрлэгч газар маань анх бол ерөөсөө эмнэлгийн зориултэр их бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж эхэлж ирсэн. Юу гэхээр одоо яам хамгийн одоо юу яах сэргээх хэрэгчтэй хэрэгтэй тий хасрам шаардлагатай хүмүүст хэрэглэж эхэлж гээсэн. Тэгээ энэ бүтээгдэхүүн үнэхээр хэрэгтэй зайшгүй одоо гэр бүлийн хэрэгцээнд өдөр тутам байх шаардлагатай юма гэдэг үүднээсээ энийг одоо бүр нийтээр одоо үйлдвэрлэх болсон. Тийм ч учраас өнөөдөр энэ данууны бүтээгдэхүүн ялангуяа одоо энэ бас дээрээс нь шинхэн гарсан энэ актимел те энийг бол гэр бүлийнхаа өдөр бүрийн хэрэгцээнд заавал байгуулах ёстой хамгийн эко бүтээгдэхүүн. За баярлалаа. Тэгээ эцэг эхчүүдийн одоо өөр хүүхдүүдэд эрүүл сарвал өсгөх боломжтой нэгэн шин тийм ээ. Одоо зүгээр л одоо бидний өдөр тутмын уудаг л тарахтай адилхан л одоо ий цаах нь шүү дээ. Тэгээ энэ талын мэдээллүүдийг шинэ мэдээллүүдийг манай үзэгчдэд өгсөн. Тулмаада баярлалаа.
За баярлаа. Миний гэр бүлийн дархлааны нууц Актимейл. 10 тэрбум Элкасай лактобактер B6 болон D-витаминийг өөртөө агуулсан Актимейлийг өдөр бүр ууж, хүйтэн өвлийг ачрахгүй тавна. Ирүүлэр дархлаач.